Танд энэ өдрийн мэндийг хүргэе. Баянзүрх дүүргийн иргэний иргэн анхан шатны шүүх тус шүүхтэй хэлрүүлэн зуучлал. 2018 оны 10 дугаар сарын 8-ны өдрөөс эхлэн Баянзүрх дүүрг 5 дугаар хороо 15 дугаар хороолол Монгол кино үйлдвэрийн гудамжид байрлах хуучнаар кино үйлдвэрийн үзвэрийн байранд байрлан үйл ажиллагаа явуулахар болсныг мэдэгдэхэд таатай байна.